За, сайн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Офс шиг компани маань бөөний үнээр буюу 50% хямдрал зарласан байгаа. За, Nice. манай дээр 5-аас 7 төрлийн хөшөөний сонголтууд байгаа. Материалын хувьд бол бас 7-оос 8 төрөл өнгөний сонголтууд, 20 төрлийн өнгөний сонголт байгаа. За, хүмүүс маань жайл үзэн хөшиг гэж яриад байдаг. Тэр маань болохоор давхар хөшиг, хүмүүс жайл үзэн хөшиг гэж ихэнх нь ярьдаг. Давхар хөшиг маань ингээд дундаа сеттэй хөшгийг давхар хөшиг гэдэг чинь давхар эргэж гүйдэг, нэгдэж хаагддаг, дээшээ бүрэн хураагддаг гэсэн үг. За, мөн айл тохиромжтой босоо төлөлтэй хөшиг буюу smart хөшиг. Smart хөшиг маань 5 тухайг хангасан, дундаа төлөлтэй, хагас нэгдэж хаагдана, бүрэн хураагдана гэсэн үг. За, хөшгүүд маань болохоор дотроо хагас автомат, бүрэн автомат, гар ажиллагаатай гэсэн гурван төрлийн ажиллагаатай байгаа. Та бүхэн хүссэн төрлөөрөө хийлгэж болно гэсэн үг. Мөн манай дээр автомат хаалт худалдаалдаг байгаа. Автомат хаалт нь болохоор цуслангийн байшин, дэлгүүрийн хаалт, лангууны тусгаарлалт буюу хаалт зориултаар ашиглаж болно гэсэн үг. За, манай 50% хямдрал маань зөвхөн ирж авах болон үйлдвэр дээрээс хийлгээд авах 50% хямдралтай байгаа. Онлайнаар манайх захиалга мөн авч байгаа. Та бүхэн маань сонирхож байгаа загварынхаа зургийг явуулаад захиалга өгч болно гэсэн үг. За, модон хөшиг маань болохоор унтлагын өрөөнд илүү тохиромжтой. Гэрэл зүү хаадаг, угааж хийх боломжтой. За, нээж байгаад хураана гэсэн үг. Дотроо бол 5-аас 6 төрлийн өнгөний сонголт байгаа. Ингээд дунд нь төвч чинь, дээшээ хураагдчихна, хаагдчихна гэсэн үг. Угааж чирчих боломжтой. Wow. За, тэгээ та бүхэн маань манай хаягаар хүрээд ирвэл дайрхийн ганц удаг автобусны буудал, сансраас дээшээ 5 автобусны буудал, 3.4 км байгаа. Та бүхэн маань 94 07 92 88 90 гэсэн дугаараар дэлгэрэнгүй мэдээлэл аваад хүрээд ирээрэй.